Энэ хоёлын энэ нэг ламбардын дээд хүү гэдэг дээр би бас нэг заавал тодруулж нэг юм хэлэх ёстой болчиход байна. Өчигдөр байнгын хороогоор орохт нь асуусан. Ламбардын буюу юм Барселон зээлдүүлэх үйлчлэгээний дээд хүү 3% гэдэг чинь яг амьдрал дээр хэрэгжихэд их төвхөртэй ард иргэдэд их төвхөртэй заалт болоод байна л гэж. Байнгын хороноос асуухад сарын дээд хэмжээ 3% гэдэг чинь 3-ийг 30% өдрийн зээл 0.1% болж байгаа. Өдрийн зээл 0.1%-аас илүү байвал зөрчлийн хэрэг үүсгэн цаг дагаар торгуулна. За тэгэхээр жирийн амьдралын жишээ аваад хэлээ дээ. Нэг эмэгтэй бүгд ЖМ-гээ барьцаалаад өнөөдөр надад 100 мянган төгрөг хэрэг боллоо гэдээ барьцаалан зээлдүүлэхээр очлоо. 0.1% гэдэг чинь 100 төгрөгийн хилцэл хийх юм байна. Ламбард болоод энэ зээлдэгч хоёр 100 төгрөгийн хилцэл. Тэгэхээр 100 төгрөгийн хилцлээс илүү бол цагдаа торгоно. 500 мянган төгрөгийн зээл өдрөөр авлаа гэхэд 500 төгрөгийн л хилцэл хийнэ. Тэгэхээр 500 төгрөг гэдэг чинь одоо яг үндсэндээ яг юу вэ? Бичгийн цаасны ч үн хүрэхгүй. Тэгэхээр энэ соёлтойгоор энэ харилцааг хаагаа ичиж ийн л да. Иргэдэд илүү дарамттай болж байгаа юм шиг. Юу нэг зах зээлийн эдийн засаг чөлөөт нийгэм гэдэг чинь иргэдэд сонголт өгдөг л нийгмийг л ойлгож байгаа. Гэтэл одоо энэ чинь яг энэний цаана ингээд ийм бичг цаасгүй эргэцүүн биш баримтчгч руу ороод хар зах зээл, далд зах зээл рүү бүр гемт хэрэг рүү энэ чинь ингээд иргэдэд төлөвчих юм биш үү? Тэгээ төгсөлд нь хэлэхэд юу нэг энэ иргэд хоорондоо харилцдаг харилцаа буюу C2C, customer to customer гэдэг энэ харилцаа чинь харин энэ блокчейн, шрифтэд мэдээлэл энэ бүгдэд хоошид харин энийг чинь улам тийм зуурчлагчгүйгээр хоорондоо харилцах харилцаа чинь улам төгөлдөрчих өстой юм шиг л санагддаг. Дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлах чинь юм байна. Заавал банкны тадгалуулчаад дунд нь нэг нөхөр зуурчлагч дундаас нь шимтгэл авах биш, хоёр хүн хоорондоо тохироод санхүүгийн харилцаанд ордог чинь улам дэмжих, улам гүйлэх, улам төгөлдөржүүлэх, улам технологи сонд хэллээ. Цогт төрлөх шүү.